За, сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдөр багш нь та бүхэндээ 5 дугаар ангийн математикийн хичээлийг чиглүүлэн явуулах гэж байна. Хичээл эхлэхийн өмнө дараах хэрэглэгдэхүүнийг бэлдсэн байх ёстой. За, хэрэглэгдэхүүнээ бэлдээрэй хүүхдүүд ээ. Математикийн сурах бичиг, дөрвөлжин дэвтэр, харандаа, балл, баллуур, шугам зэргийг бэлдэх юм байна. Шугам нь гурвалжин ба урт шугам заавал байх юм шүү. Гурвалжин ба урт шугамныхаа оронд дүрсээр төлөөлүүлж бас болох юм байна шүү. За, бэлдсэн бол бүгдээрээ хичээлдээ орцгооё. Параллел зөөлт юм байна. За, дэвтрээ нээгээд өнөөдрийн хичээлийн сэдвээ тавиарай. За, параллел гэдэг үгэн дээр бас маш сайн харж зөв бичээрэй хүүхдүүд ээ. За, сэдвээ тавьсан бол бүгдээрээ хичээлдээ оръё. Өнөөдрийн хичээлээрээ бүгдээрээ энэ сэдвийг судалснараа ерөөсөө дүрсийг параллелаар зөөх чадвартай болох юм. Тийм учраас та нартаа амжилт хүсье. Хамгийн гол нь багшийнхаа зааврыг маш сайн сонсож дагаад хамтдаа хийгээрэй. За, өмнөх мэдлэгээ бүгдээрээ сэргээн саная. Дөрөвдүгээр ангид параллел зөөлтийн талаар юу мэддэг болсон билээ? Эргэн санаж бодъё. Параллел зөөлтийн талаар амьдралд тохиолдох жишээнүүдээс нэрлэе. Юу юу байж болох вэ? За, шугамыг тодорхой зайд шилжүүлэх, машин урагш хөдлөө зогсох, жагсаалд байгаа хүүхэд урагш хоёр алхаж жагсаалаас гарах зэрэг бидний амьдралд тохиолдох жишээнүүд юм байна. За, энэ жишээнээс нэгийг багш нь зургаар та нартаа харуулъя. За, энэ машин урагшаа чигээрээ хөдлөөд зогсох нь бидний амьдралд тохиолдох жишээ шүү дээ. За, ажиллаарай хүүхдүүд ээ. Одоо хичээлийн хэрэглэгдэхүүнээ яг багшийнх шиг ингээд байрлуулъя. Шулуун шугамаа тавиад, гурвалжин шугамаа зэрэгцүүлээд тавья. За, тавьсан хүүхдүүд ээ. За, тавьсан бол даалгавар нэгээ хамтдаа уншъя. Гурвалжин шугамыг анхны байрлалаас нь параллелаар зөөе. Ажиглаарай гэж. За, одоо энэ даалгаврыг багш нь эхлээд зөөж харуулна. Та нар маань хамт хийхгүй шүү за юу. За, багш нь та нартаа зөөж харуулъя. За, ингэж зөөлөө. Одоо тэгвэл анхны гурвалжны орой цэгүүдийг А, В, С гэж тэмдэглэсэн учраас багш нь А 1 гэж нэрлэе. Энэ оройг В 1 гэж тэмдэглэе. Энэ оройг С1 гэж тэмдэглэе. Гурвалжин шугамыг анхны байрлалаас нь хэдэн сантиметрт зөөсөн байна вэ? Ажиглаарай. Маш сайн ажиглаарай хүүхдүүд ээ. За, бодсон бол багш нь та нартаа дөхүүлэх асуулт. Хамтдаа уншъя. А цэг А нэгт шилжихдээ хэдэн сантиметр зайд шилжсэн байна вэ? Харъя. За, багш нь та нартаа зурж харуулъя. Хэдэн сантиметр шилжсэн байна вэ? За, хүүхдүүд маань харж байгаа тийм ээ. 1 2 2.5 см зайд шилжсэн гэдгийг та бүхэн маань харсан байх. Тэгвэл В орой В нэгт хэдэн сантиметр шилжсэн бол? Энэ хэмжээтэйгээ харьцуулж харъя бүгдээрээ. Ямар байна?. тэнцүү байгаа биз? Тэнцүү байна. Тэгвэл C ба C1 орой түмэн харьцуулж харъя. Мөн ямар байна? Тэнцүү байна. За, үүнээс ямар дүгнэлт хийж болохоор байна? Ямар дүгнэлт хийж болохоор байна? Гурвалжин шугам анхны байрлалаасаа дараагийн байрлалд шилжихдээ оройн цэгүүд нь яадаг юм бэ? Ижил зайд шилждэг юм байна. Ижил зайд. Оройн цэгүүд ижил зайд шилждэг юм. Одоо тэгвэл хэдэн сантиметр шилжсэнийг мэдэхийн тулд А, В, С гурвалжин бүх оройнууд нь 2.5 шилжсэн учраас энэ гурвалжин анхны байрлалаасаа яасан байх вэ? 2,5 см зайд шилжсэн байх нь ээ. За, та бүхний хариутай таарсан уу хүүхдүүд ээ? За, хэрвээ таараагүй бол дараагийн дасгалуудаас ойлгож аваарай. Курс мөн багш нь та нарт нэг тайлбар хэлье. Хүүхдүүдийн гаргаж болзошгүй алдаанд багш нь ингэж бодож байна. Энэ хоорондын зайг л шилжилтийн зай гэж ойлгоод байж магадгүй. Яагаад биш юм бол бодъё. Энэ орой маань C шүү дээ хүүхдүүд ээ. Тэгсэн чинь энэ орой юу байх вэ? А1. Тэгвэл энэ орой чинь хооронд нь бие биентэй нь харьцуулж болох нь уу? Үгүй байна, тийм ээ. Тэгэхээр хоёр өөр орой учраас энэ хоорондын зайг дүрсийн шилжилтийн зай гэж ойлгож болохгүй гэдгийг та бүхэн маш сайн анхаарах хэрэгтэй шүү. За, уншаарай. Хувиргалтын өмнөх болон дараах дүрсийн харгалзах оройнуудыг зөв харьцуулах нь чухал юм. Жишээ нь А А нэгтэй, С С нэгтэй гэдгийг багш нь анхааруулж дүгнэж хэллээ. За, дараагийн дасгалдаа хамтдаа оръё. За, хичээлийн хэрэглэгдэхүүнээ яг багшийн шигээ бэлдээд тавьчих. За, тавьсан уу хүүхдүүд ээ? За, тавьсан бол даалгавар 3-ын заавраа тод чанга дуугаар хамтдаа уншъя. Гурвалжин шугамыг анхны байрлалаас нь 5,3 см зайд хэрхэн зөөх вэ? Эхлээд бодъё. Хэрхэн зөөх бол та бүхэн юу гэж бодож байна? За, маш сайн бодсныхаа дараа зөөгөөрэй хүүхдүүд ээ. Гурвалжин шугамаа зөөгөөрэй. За, зөөчихсөн бол одоо багш нь зөөж харуулъя. За, багшийнх нь зөөсөнтэй та нарын хариу тулж байна уу? Хэрвээ таарсан бол маш сайн байна. Харин таараагүй хүүхдүүд нь дараагийн удаа алдаагаа давтахгүй байхыг хичээх ёстой юм биш үү хүүхдүүд ээ. Даалгавар 4. За, зааврыг хамтдаа уншъя. А, В хэрчмийг параллелаар зөө. Хэрчмийн үзүүрийн цэгүүдийг параллелаар аль чиглэлд хэдэн нэг зайд зөөсөн байна вэ? Маш сайн ажиглаарай. Хэрвээ заавраа бүрэн ойлгоогүй бол өөрсдөө дахиад нэг удаа уншаарай. За, ажигласан бол одоо дэвтэр дээрээ бичээрэй. Асуултандаа хариулж товч тодорхой бичнэ. Багшийнхаа тодруулсан үгнүүдийг анхааралтай бодоорой. За, бичсэн бол одоо багш нь тайлбар хэлье. АВ хэрчмийг яах нь вэ? А1 В1 хэрчимд шилжүүлсэн, тийм үү? Тэгвэл аль чиглэл гэхээр одоо яах юм бол? Аль чиглэл гэж бодож байна? Эндээс ийшээ явсан гэхээр яаж юм? Баруун гар тийш явсан байх шүү дээ хүүхдүүд ээ. Тэгвэл баруун тийш шилжсэн юм байна. Хэдэн нэгж зай гэдгийг хамтдаа тоолъё. 1 2 3 4. Их сайн байна. За, одоо бүрэн хариултаа бүгдээрээ хамт хэлье. А В хэрчмийг. Эрчмийн үзүүрүүдийн цэгийг параллелаар баруун гар тийш 4 нэгж зайд зүүсэн байна. Хариулт таарсан уу? Таарсан бол сайн байна шүү. За, энэ дасгал дээрээс ийм дүгнэлтийг хийж болохоор байна. Дүрс параллел зөөлтөөр тодорхой чиглэлд, тодорхой зайд шилждэг юм байна. За, тодорхой чиглэл гэдэг нь ийшээ. Эндээс ийшээ баруун гар тийш. Тодорхой зай гэдэг нь 4 нэгж зай хэлж байгаа шүү дээ. За, даалгавар 5. Ногоон гурвалжныг аль гурвалжинд параллелаар зөөсөн байна вэ? Ажиглаарай, хүүхдүүд ээ. За, хариултаа дэвтэр дээрээ биччихээрэй, хүүхдүүд ээ. Дугааруудыг бичээд болно шүү. За, аль гурвалжин шилжсэн гэдгийг мэдэхийн тулд багш нь бусад гурвалжнуудтай давхцуулж тавьж харуулъя. Миний хүүхдүүд анхааралтай хараарай. Давхцсан уу? Өө, давхцахгүй байна, тийм ээ? 3 дугаар гурвалжинтай мөн давхцахгүй байна. Дөрөвтэй ногоон гурвалжин ямар вэ? Том байгаа тийм ээ? 5 дугаар гурвалжинтай. Хэмжээ нийлбэрийн яг давхцаж байна, тийм ээ? За, тэгвэл 2 дугаар гурвалжинтай ямар вэ? Мөн адил давхцаж байна. За, тэгвэл эндээс ямар дүгнэлтийг хийж болохоор вэ? Дүрс бусад дүрсэд шилжихдээ яадаг юм бэ? Хэмжээ нийлбэрийн хувьд ижил байдлаар яадаг юм бэ? Шилждэг юм байна гэсэн дүгнэлтийг хийж болохоор байна. За, багш нь зөв хариултыг гаргаж ирье. 2 ба 5 дугаар гурвалжинд параллелаар зөөсөн байна. За, эндээс бид нар ямар дүгнэлтийг хийж болох вэ? Зөөгдсөн дүрс нь анхны дүрстэйгээ ямагт тэнцүү байдаг юм гэсэн дүгнэлтийг хийж болох юм байна шүү дээ. Даалгавар 6. За, зааврыг уншъя. Хамтдаа уншаарай, хүүхдүүд ээ. Ногоон гурвалжин аль чиглэлд хэдэн нэгж зайд параллелаар шилжсэн бэ? Эхлээд 2 дугаартай гурвалжинд хэрхэн шилжсэнийг бичье. За, бичсэн бол нааш анхаараарай. За, аль чиглэл гэж байгаа учраас энэ гурвалжин яаж юм? Дээшээ чиглэл шилжсэн байх шүү дээ, тийм ээ? За, одоо хэдэн нэгж гэдгийг бүгдээрээ хамтдаа тоолъё. 1 2 3 4 5. 5 нэгж зайд яасан байх нь? Шилжсэн байна. За, тэгвэл одоо нийлүүлээд бүтэн өгүүлбэрээр сайхан хариулъя. Ногоон гурвалжин 2 дугаартай гурвалжинд дээш 4 5 нэгж зайд шилжсэн байна. За, та бүхний хариулттай таарч байна уу? За, хэрвээ алдсан бол дараагийн удаад алдахгүй байхыг хичээх хэрэгтэй шүү. Одоо ногоон гурвалжин 2 дугаартай гурвалжинд өөр янзаар очих боломж байгаа болов уу? Та бүхэн юу гэж бодож байна? За, байхгүй юм шиг байна, тийм үү? Тэгвэл дараагийнх нь одоо ногоон гурвалжин 5 дугаартай гурвалжинд хэрхэн шилжсэнийг дэвтэртээ бичээрэй. Чиглэлээ бичээд хэдэн нэгж зайгаа биччихээрэй товчхон. За, бичсэн бол бүгдээрээ хамтдаа харъя. За, ногоон гурвалжин маань дээш хэдэн нэг зай шилжсэн вэ? 4 1 5 нэг зайд шилжсэн, тийм ээ. Одоо хаашаа вэ, хүүхдүүд ээ? Зүүн гар тийш 1 2 3 4 нэг зай шилжиж байна. Зүүн 4 нэг зай шилжиж байна. Тэгвэл одоо хамтдаа хэлье. Ногоон гурвалжин нь. 5 дугаартай гурвалжинд дээш 5 нэгж, зүүн гар тийш 4 нэгж зай шилжсэн байна. За, багшийнх нь зааж тайлбарлаж байгаа хариутай хэр нийцэж байна? Хэрвээ алдсан бол засаад аваарай, хүүхдүүд ээ. Ойлгож авах нь хамгийн чухал шүү. За, одоо багшид нь нэг асуулт байна. Энэ ногоон гурвалжин 5 дугаартай гурвалжинд өөр янзаар шилжих боломж байгаа болов уу? Ажиглаад харъя. Байгаа болов уу? За, байгаа гэж бодож байвал хэрхэн шилжих юм? Аль чиглэлд хэдэн нэгж зайд шилжих юм гэдгээ бас бодох хэрэгтэй, тийм ээ? За, боломж байгаа гэж үзсэн үү, үгүй гэж үзсэн үү? Таамаглалаа миний хүүхдүүд дэвшүүлсэн байгаа байх. За, багш нь одоо нэг боломж байгааг та нартаа харуулъя. За, ногоон гурвалжин маань 1 2 3 4 4 нэг зай зүүн гар тийш. 1 2 3 4 5 дээш 5 нэг зай шилжиж бас очих боломж байна шүү дээ, хүүхдүүд ээ. Та нар маань олчихсон байгаа байх аа. Хэрвээ олоогүй бол өөр боломж байдаг гэдгийг дараагийн удаад яах юм бэ? Анхаарах ёстой байна. За, маш сайн байна. За, энэ болохоор 2 дугаартай гурвалжинд очих боломж. Энэ 5 дугаартай гурвалжинд очих боломж нь хэд вэ? 2 байна шүү дээ. За, онолын ойлголт. Даалгавар дээрээ бүгдээрээ дүгнэлт хийгээ явсан учраас ерөнхийдөө энийг мэдэж байгаа. Бүгдээрээ багцлаад их сайхан уншчихъя. Дүрс параллел зөөлтөөр өгсөн чиглэлд тодорхой зайд шилждэг. Параллел зөөлтийн дүрсүүд тэнцвүү дүрсдээ шилжих бөгөөд үүнийг дүрсийн шилжилт гэж нэрлэдэг. Мөн хувиргалт ч гэж нэрлэж болох юм. Даалгавар 7. За, бүгдээрээ заавраа хамтдаа уншъя. А, В, С, Д тэгш өнцөгтийг хэвтэй тэнхлэгийн дагуу баруун гар тийш 3 нэгж, босоо тэнхлэгийн дагуу дээш 2 нэгж зайд параллелаар зөөгөөрэй. За, миний хүүхдүүд зөөхийн тулд эхлээд дэвтэртээ хэвтэй ба босоо тэнхлэгээ зураад маш хурдан хугацаанд тэгш өнцөгт зурчих. За, тэгш өнцөгтөө будах шаардлагагүй шүү, хүүхдүүд ээ. За, бид өмнөх хичээлээрээ координатын хавтгайн талаар мэдлэгтэй болсон байгаа. Түүнийг ашиглаад зурах юм байна. За, зурсан бол үзгээ тавиад наашаа анхааралтай хараарай. За, хэрхэн зөөх вэ гэж бодож байна. Анхааралтай эхлээд ажиглая, тийм ээ. Хэрвээ заавраа ойлгоогүй бол ахиад нэг удаа уншиж болно. Заавраа ойлгохгүй бол дасгал даалгавраа бүрэн хийх боломжгүй байдаг шүү дээ. За, зааврын дагуу зөөгөөд зуръя. За, зурсан бол одоо аль үзгээ тавиад багш руугаа анхааралтай харъя. Багш нь тайлбар өгье. Өөрийнхөө хийсэнтэй тулгаж харна гэсэн үг шүү. За, баруун гар тийш 3 нэгж гэхээр тоолъё. 1 2 3 нэгж. За, энд ирсэн байна. За, үргэлжлүүлээд босоо тэнхлэгийн дагуу дээш 2 нэгж гэсэн байна, тийм ээ. Тэгэхээр 1 2 нэгж. Ингэж зөөх юм шүү дээ. Та нарын хариутай таарсан уу? Хэрвээ таарсан бол сайн байна. Таараагүй бол яг юун дээр алдаа гаргасан бол гэдгийг өөрийнхөө хийсэнтэй харьцуулаад хараарай. Бас нэг энэ дээр тайлбарлах зүйл нь А цэг шилжинэ, Б цэг ч мөн шилжинэ гэдгийг анхаарах хэрэгтэй. А цэг баруун гар тийш 3, Б цэг ч мөн баруун гар тийш 3 авсан, тийм үү? Тэгвэл одоо дээш гэхээр бүх цэгүүд адилхан л дээшилж байгаа гэдгийг л бодох хэрэгтэй. Ижил хэмжээтэй дээшилнэ шүү дээ. За, багш нь зөөгөөд зураад харуулсан байна. Оройн цэгүүдийг тэмдэглэсэн байна. Оройн цэгүүдээ ингээд тэмдэглээд аваарай, хүүхдүүд ээ. За, дараагийн дасгал. Машин чигээрээ 7 м яваад зогсов. Ямар хөдөлгөөн хийсэн бэ? За, ямар хөдөлгөөн хийсэн? Бидний хамгийн сайн мэддэг сэдэв байгаа, тийм ээ. Энэ машин урагшаа 7 м яваад зогссон. Яасан бэ? Урагшаа явсан юм, тийм ээ. Урагшлах хөдөлгөөн хийсэн гэж хэлж болох юм аа. За, даалгавар 9. Аль дүрс параллелаар зөөгдсөн байна вэ? Зөв гэж бодсон хариултын эхний үсгийг дэвтэртээ бичээрэй. Маш сайн нягталж хараарай. За, дэвтэртээ бичсэн багшийнхаа хариултыг хүлээж гинөө. За, тэгвэл одоо багш нь зөв хариултыг та нартаа харуулъя. Зөв хариулт нь юу байх нь вэ? С байсан байх нь, тийм ээ. За, тэгвэл С-г сонгосон хүмүүс яагаад С-г сонгосон? Тэр тайлбараа хэлээвэл, хэлж чадаж байвал үнэхээр сайн шүү. Хэрвээ С-гээс бусад хариултууд сонгосон хүүхдүүд ч гэсэн яагаад сонгосон тайлбараа бас бодоорой, хүүхдүүд ээ. За, энд болохоор яах вэ? Бидний мэддэг тэгшмийн хувиргал биш үү дээ, хүүхдүүд ээ. Би энэ дээр нь давхцуул тавихаар давхцахгүй шүү дээ. Энэ болохоор параллел зөөлт шилжихдээ анхны дүрслэгээ тэнцүү байдаг гэдэг маань биш харагдаж, тэнцүү биш харагдаж байна, тийм үү? За, энэ болохоор яах нь вэ? Баруун гар тийш доош шилжиж болно. Доош баруун гар тийш шилжиж очиж болох юм, тийм ээ. За, С хариултыг сонгосон нийт хүүхдүүдэд баяр хүргэе. Бусад хүүхдүүд нь дараагийн удаа алдсан бол анхаараарай гэж багш нь хэлж байна. За, өнөөдрийн хичээлээр бүгдээрээ параллел зөөлтийн талаар хөтлөө, тийм ээ. За, параллел зөөлтийн талаар шинээр юу мэдэж ав? Ямар ямар дасгалууд хийчихв? Параллел зөөлтийг хийхийн тулд юуг анхаарах ёстой гэж та нар ойлгож авсан бэ? Эдгээр нь бидний амьдралтай яаж холбогдох юм? Бодъё. Дүгнээд бодъё. Жишээ нь гэрт байгаа тавилгуудаа параллелаар зөөх. За, кино театрт ороод 10 дугаартай суудалд сууж байснаа урагшаа 8 дугаартай суудал руу шилжиж суух энэ тэр нь бидний амьдралтай холбогдсон жишээ юм шүү, хүүхдүүд ээ. За, багш нь ийм дүгнэлтэнд хүрсэн. Та бүхэн ч гэсэн багшийнхаа дүгнэлттэй таарсан байх гэж багш нь итгэж байна. За, хамтдаа уншъя. Эдгээр дасгалуудыг хийсний үр дүнд параллел зөөлтийг хийхийн тулд оройн цэгүүдийг аль чиглэлд ямар зайд зөөхийг мэдэх нь чухал гэсэн дүгнэлтэнд хүрч байна. За, гэрийн даалгавар, хүүхдүүд ээ. 5 дугаар ангийн математикийн сурах бичгийн 109 дугаар хуудасны 569-өөс 571. За, эдгээр гурван дасгалыг хийх зөвлөмжийг багш нь та нарт хүргүүлж байна. Энэ зөвлөмж та нарыг даалгавраа сайн хийхэд чинь амжилттай хөтөлж чадна гэж багш нь итгэж байгаа шүү. Энэ гурван дасгалыг өнөөдрийн хийсэн бидний бүх дасгалтай адилхан төстэй дасгалууд байгаа. Мөн та нартаа зориулаад эдгээр дасгалуудыг багш нь бэлдсэн байна. 12 дасгал. Энэ дасгалуудыг та бүхэн маань сонгоод хийж мэдлэгээ улам бүр баттгаарай. За, өнөөдрийн хичээл дууслаа. Анхааралтай оролцсон та нартаа баярлалаа. Баяртай хүүхдүүд ээ.